Зэ буцаа тавтай морол хэдүүлээ энэ удаагийнхаа бичлэгээр октоо яраа 4 5-ыг хийж гэнэ үү? 4 5. За ямар нэгэн буцаа тавтай морол тэгээ хэдүүлээ энэ удаагийнхаа сэдвэр эмгтээчүүдийн илүү төлөвсний талаар хэдүүлээ ярилцснаа. Би өөр аягүй үсэрхэг. Угаасаа ер нь бол үсэрхэг багтаач гэсэн аягүй үсэрхэг байсан жоохон ингээд нүүр мөрлөө жоохон ингээд сахал багалтай. Тэгээ хууц мөстэй. Ер нь бол илүү төлөвсөхтэй гэх юм уу? Тэгээ аягүй хурдан ургадаг байсан баггүй. So тэрнээсээ жоохон багтаа санаа зовоод янз бүрийн арга хэрэглэж үтсэн. Одоогор яг надаа одоо шүү дээ 3 өөр арга байна. Тэгээ хэдүүлээ тэр талаар ярилцъя. Тэр талаар би таад тэгээ хуваалцъя гэж бодсон. Мэдээж яг начиг жоохон илүү төлөвстэй тэрнээсээ санаа зовдөг огтуд ч юм уу бүсгүүчүүд ч юм уу жоохон дүүндэр маань байж магадгүй. Тэгэхээр хэдүүлээ таад тэгээ энэ талаараа ярилцъя, хуваалцъя, мэддэг юм аа хуваалцъя гэж бодсон аахгүй юу? Зя. Хамгийн ихэнд ихтэй хэдүүлээ нүүр дээр талаар ярилцъя. Нүүрэнд илүү төлөвсөн ярилцъя заяа. Миний илүү төлөвс болохоор мэдээч энэ хавиар жоохон сахал. Тэгээд мэдээж шар ус хүмсэг. Тэгээд юугаар үтгүүлээ. Хуудс гэх юм уу? Хуудс айгуур ургадаг байсан. Би ингэсэн баггүй. Хэдэн жилийн өмнө би YouTube дээр хажсан чинь нэг монгол ихч энэ аргыг уус айгуур олон хүмүүс мэддэг байхaltaа зүгээр мэдхгүй нэгэнд нь хэрэг болж магадгүй гэж бодож хэлж байгаа юм. Гэтэ би яг нүүрнийхээ илүү төлөвсөйг авахтаа зөвхөн утсаар илүү төлөвсөй авдаг. Уус таавд хүмүүс ингэж утсаар авч хай зөндөл хажсан байлгүй дээ. Зүгээр л юу аваад ойдлоо цааваад тэгээд би нэг тохоо хэмжээтэй утас авчдаг. Тэгээд тэрийг нь нийлүүлж зангидаад тэгээд 1 2 3 4 5 эргүүлээд ийм болчихж байгаа. Ингэж тавиал. Ингээд мэдээж үсээ чинь зулгаж авч байгаа болохоор жоохон өвдөн. Гэтэ жоохон хэсэг юусны дараа ер нь бол жоохон сурчдаг гэх юм уу. Би өөрөө энийг нэг сарда нэг удаа хийдэг. Тэгээд мэдээж нөгөө хусахгүй ямар хусахгүй болохоор буцаад нөгөө ургаж байгаа үс чинь айгүй тийм зөөлөн ширүүн ургадаг гэх юм уу. Тэгээд дээрэс нь айгүй удаа ургадаг болохоор ер нь бол сарда нэг удаа л хийхэд болно. Тэгээд мэдээж өртөг багтай. Утас байхад л болоо. Би нүүрнийхээ үсийг өөр юмар авдаг. Зөвхөн энэ утсаар л авдаг. Яг усны дараа нэг үсийн цуглаад авсан болохоор нэг за нэг 30 минут юм уу, нэг цаг ч юм уу жоохон яг авсан хэсгээр улайдаг. Тэгээ тэрнээсээш өөр юм янз бүрийн нэг хашил машил янз бүрийн болоо байдгүй. Тийм болохоор надад айгүй таалагддаг. Айгүй амархан. Тэгээ дээрэс нь хүмсэг мүмсэгнийхэн үсийг ингэж авахад айгүй гоё. Цэвэрхэн авагддаг гэх юм уу? Яа. За нүүрнийх маань энэ байна. Би ингээ биенийхээ хэсэг хэсгийг өөр өөр авдаг заяа. Нүүрнийх маань энэ утас. Тэгээ доошогоо биений хэсэг гэвэл одоо нэг гарны хэсэг, хөлний хэсэг, дээрэс нь сугны ус гэвэл ярьжтэй би ингэдэг. Epilator гэдэг энэ ус зулгаж авдаг юу гэдэг вэ хөөе? Машин төхөрөмж. Тэгээд энэ маань мэдээч юутай гардаг. Ингээд холбоод тавинд залгаад тэгэл 1 2 өөр юутай тохирхоотой. Дундаж тэгээ хамгийн хурдан гэсэн тохирхоотой. Би энийг ихдээ 2 тоо худалдаж авч байна. Хамгийн ихнийх нь би нэг 3 жилийн өмнө 2 юм уу 3 жилийн өмнө авч ирсэн. Тэгээ 3 жил болоод энэ нөгөө нэг энэ хэсгээр муудаад хаягдсан. Шинийг би дахиад нэг 3 сар юм уу 4 сарын өмнө авсан баха. Үн өргөн төч айгууд ажуу $26 юм уу $36 гэж байдаг. Нэг авчихад айгуу ууддаг. Тэгээ дээрэс нь би өөрөө нөгөө нэг хосох дургуй ингэж үсээ зулгаж авах туфтаа болохоор би энийг хэрэглэдэг байхгүй юу? Лаг яг түрүүн нэг шиг би нэг сарда нэг удаа эсвэл 2 удаа л хэрэглэв тэгээ болоо. Тэгэж буцаж нөгөө нэг үс чи айгуу ургахтай айгуу удаан. Тэгээ дээрэс нь зөөлөн ургадаг гэх юм уу? Тэгээ дээрэс нь би одоо хэрэглэсээр байгаа бүр тэгэж
хууч нь ихэ тэгж их ус урахаа болцсон юм шиг надад санагдаад итгэж мэдэхгүй I don't know why. Яг үн ч юм бодлаа ч юм уу номерлсэн амар тэгж их хууч нь тэгж их урагдаг байсан шигээ урагдгүй юм шиг санагдав. Урахгүй байгаа юм шиг санагддаг. Yeah. So $27 ч юм уу $28 ч юм уу нэг авход миллион удна. Тэгээ мэдээж яг түрүүний нөгөө нэг үсээ ингэж юу гэдэг шиг татаж авдаг шиг бас өвдөн. Гэхдээ юу гэд юст вэ? Ганц хоёр ингэж юу ахаа жоохон хамгийн ихэндээ жоохон өвдөн. Гэхдээ сурчдээ ш. Нэг авцсан байхад миллион удна. Яа. Хүртэг багтай юм даа. Зия, биний үстэй юм байна. Тэнгүүдэ доошоо хамгийн сүүлийн парт маань лоро пикини лайн штэ доошоо тэр доотлын үсээ эмхтэж үжин бас юм уу айгуу үсэрхэн штэ тэр хэсэг ч угаас нөө хамгийн ширүүн үс нь ургадаг хэсэг болохоор би ингэсэн хуучин би нөгөө нэг юу стрип бакс нь тэрүүлдэг би өөр нь тэр доороо нөр шэв мэ ерөөсө хусдгүй хусхаар буцаж ургахтай аюулгүй тийм тааламжгүй мэдрэмж өгдөг гэх юм уу хай ам буцаж урагчихтай айгүй тийм таламж хүмүүс мэдрэмж өгдөг би. Дээрээс нь айгүй гоё тийм смууд зөөлөн санагддггүй хусны дараа надад ерөөсөө таалагддггүй. Тийм болохоор би одоо хэдэн жил ваксд чинь доороо эхлээд би энэ strip wax хийдэг ус байхгүй. So энийг хэрэглэхдээ ч үсээ ургаж байгаа тал руугаа ижлэгэн тал руугаа ингэж нааж өгөөл. Тэгээд жоохон даарч өгөөл. Буцаад эргүүлээд эсрэг тийшээ татаад авчна. Айгүй амархан болно ол. Тэгээд надад айгүй таалагддаг байсан бохгүй юу? Тэгсэн чинь сайхан би энд нэг юм асан. Sally Hansen Extra Strength All Over Body Wax Kit. Get number 1 selling wax brand in the USA гинэ. Энийг би авсан бохгүй. Энэ ихтэй биеийн бүх хэсэг түрхэж олно гэдэг. Тэгээ нэг өөрөө халааж хэрүүлдэг вакс. Тэгээд би за анх удаа хэрэглээд үзээд учраас тэгээд хамгийн гол нь тэр доороо ваксцгаж авсан байхгүй юу? Юу дүрдэг вэ гэсэн чинь 16 доллар юм уу? 17 доллар гэжээс айгүй хямдхан. So дотор нь ирдэг юм болохоор энэ вакс маань байна. Энийг microwave-д нэг уул 30 секунд хийсэн байсан. Би болохоор нэг минут 30 секунд хийжээж ер нь бол халсан. Таг нь аваад халаагаад тэгээд дээр маань энэ хутгачтай гэрдэг хутгаар дүрхээ тэгээд дээр нь цаастайгаар ирдэг цаасаа наагаад авчин гэсэн. Тэгээд би дооршоо ээжтэй пикини лайн хэсгээ юу хусахтаа гинэ вакс хийхтэй айгүй би жоохон хэсгээр бүр нэг том дүрхгүйгээр жоохон хэсгээр би энэ цаасаа одоо ингэ хэд хайчлаад жоохон хэсгээр ингэж авчих юу гэдэг вакс хийдэг. Тэгэхээр өвдөл багтай. Тэгээ дээрэс нь илүү цэвэрхэн агддаг гэх юм уу? So yeah. Надад айгүй таалагдсан. Энэ нөгөө нэг вакс, strip wax-наас илүү өвдөл нь айгүй бага байсан гэх юм уу? Дээрэс нь айгүй хурдан агдсан. So зарим ийм strip wax-ууд ингээд агдахгүй ингээд дахин юу агаад ингээд бүр ингээд заваарад идэг гэх юм уу? Энэ маань болохоор нэг татал бүхсийн аваал нэг талаас нь бүхсийн аваал надад айгүй таалагдсан. So Sally Hansen-ийн All Over Body Wax Kit. Энэ олдвол аваарай заяо. Мэдээж хямдхан $15-16. Тэгээд би нэг хэрэглээд ер нь бол яваагүй дээ. Энэ дахиад дүүрэн л аа ер нь бол. So энийг мөлий удаа хэрэглэх бах. Нэг авсан байх. Зэ тийм бэ. Оо, тэгээд эртээ тий энэ маань юу гэдэг? Дотроо дээрээс нөгөө нэг вакс хийсний дараа тайшруулах зөвлөлтэй финишинг ойл гэдэг тийм жижиг ойлтой гоёрдаг. Би болохоор нэг ойл молийн төрхөдөө зүгээр вакс хийжээд усанд орчдөг. So yeah, ийм байна. Зээ ийм л байна да. Яг одоогор миний хэрглэж байгаа аргууд гэвэл энэ гурыг би хэрглэдэг. Хурдан ойлгомжтой дээрэс нь хямдхан тэгээ дээрэс нь надад айгүй тохирдог амархан байдаг гэх юм уу? Одоогийн хэрэглэж байгаа юмд маань ийм байна. Мэдээж ирээдүйд өөрчлөгдөж магадгүй би нөгөө гэртээ хийдэг лазерны юм авч үзье гэж бодоод байгаа. Тэгтээ
тэгж жаад авч байгаа үзэж байгаа та итгэлнэ за болчихно уугүй юу гэдгийг I'll share with you guys. Одоохонд бол миний утас тэгээд this one тэгээд box 3 маань сарда би ихтэй нэг хэрэгэлсэн байхад тэгэл ер нь бол дахиж нэг хэрэглэх шаардлага байдгүй нэлээд уддаг. Тэгээд дээрэс нь ус маань буцаж урах та гой зөөлөн удаан нимкэн нимкэн гинэ ширхэгэн дарихан ургадаг. So yeah. Та хэдэд маань та хэдэд маань хийдэг ямар өөр арга чарга байна? Надтай хуваалцаарай. Одоогоор бол нэг имэйл байна да. Тэгээд бичлэг маань ингээд өслөө. Жохон хурдан бичлэг болчлоо. Sorry. Тэгж байгаа хэдүүлээ жохон удаа бичлэг хийнэ за. Дараагийнхаас түр хэдүүлээ юу ярих вэ? I'm not quite sure. Мэдээж comment хэсэгт үлдээгээрэй. Тэгээд Instagram дээр дагаарай. Мэдээж if you like the video, like and subscribe. Тэгээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзъя за. Bye.